Таних тэмдгийг зөв харгалзуулаарай. Сайн байна. Баяр хүргэе. Амжилттай дуусгалаа. Зурагт тохирох нэрийг зөөж байрлуулаарай. Чи чадлаа. Баяр хүргэе. Амжилттай дуусгалаа. Аль нь уул усыг хамгаалж буй зөв үйлдэл вэ? Мод тарих. Зөв байна. Аль нь уул усыг хамгаалж буй зөв үйлдэл вэ? Голын хог цэвэрлэх. Зөв байна. Амжилттай дуусгалаа. Бүгдийг амжилттай хийлээ. Баяр хүргэе.